Миний дунууд нэвтрүүлгийн энэ удаагийн дугаараар учрал холын чамтайгаа цаг сэлгээтэй хайрын совинтай бороо насны ганцхан хань алтан туураа тажина дуунуудын эзэд болох гэр бүлийн хос дуучин Монгол улсын соёлын тэргүүний ажилтан ая зохиогч анх баяр чанцалт улам нарыг өрн оролцууллаа. Монгол улсын соёлын тэргүүний ажилтан дуучин ая зохиогч Алтан Гэрлийн анх баяр Увс аймгийн Баруун Түрүүн суманд төржээ. Соёл урлагийн сургуулийг дурлаачийн мэргэжлээр төгссөн бөгөөд суралцаж байх хугацаанда Алтан туураад ажнаа анхны уран бүтээлээ дуулсан нь олон түмний хүртээл болж чадсан юм. Тэрээр Монгол улсын гавьяат жүжигчин Ариун Баатар, Монгол улсын соёлын тэргүүний ажилтан Түр Мандах, дуучин Цалмун Баяр нартай тохоо нийлүүлэн соёл урлагийн сургуулийн нэг ангид суралцаж байжээ. Монгол улсын соёлын тэргүүний ажилтан дуучин ая зохиогч анх баярын хувьд яруу найрагч Баян Мөнхийн шүлэг Аархал дунд аялгау хийж Монгол улсын соёлын тэргүүний ажилтан Түр Мандах дуусан бөгөөд өдгөө Аархал дуу Монгол төмний сонсох дуртай дуунуудын нэг аль хэдийн болж амжсан юм. Аархал дуу гарсан жилдээ өөрн телефонуудын гар утсанд хамгийн их татагдсан бөгөөд 1 сая 200 мянган хүн гар утсандаа татсан байдаг. Аархал уран бүтээлээс хойш яруу найрагч Нимбогийн Баян Мөнхтэй хамтран Амглан хонгор, аврах цэгийн, нарны хүлэг, морд ирлээ зэрэг 10 гаруй дуу бүтээжээ. За өнөөдөр бас телевиз үзэн сууны төлөөлөгчтэй өнөөдрийн сайхан өдрийн мэндийг өргөн дэвшүүлье. Тэгээ миний дуунууд өнөөдрийн энэ сайхан нэвтрүүлэлт бас оролцож байгаа бол баяртай байна. 2015 гэж 15 настай байхдаа анх одоо аялгаугийн зохиож үсэн хайрланд болж байна гэж дуугар анх одоо бас хөгжмийн аялгау зохиох одоо мэрэгчлэг бол багаса ерөнхийдөө нэг хөгжмийн салбарын сонсогч байсан учраас хөгжимчин болон дуучин болон цэргийн дарга болон гэсэн олон мөрөөдөлтэй явдаг байсан. Тэгээ ерөнхийдөө бол бас соёл урлагийн сургуульд 2004 онд анх одоо 7 оны тэмцээнд орж тэндээс одоо урлагийнхаа гараа хэсгээр 2005 он соёл урлагийн сургуульд ирж 5 жил сурч одоо мэрэгжлийн дүүрийн дулааш шиг мэрэгжлэр уран бүтээлээ дүүргэсэн байгаа. Тэгээ 2008 онд оюутан байх хугацаанд алтан туураа тажина гэж гайхалтай сайхан уран бүтээл яруу найрагч Нимбогийн Баян Мөнх ахын маань шүлэг урлагийн гоёс тогтхын сэрүүд гэж одоо манай багш тэгээд сайхан уран бүтээл хийцсэн байгаа. Чи иржний сонсороо ер нь чиний өнгө аясан тоолонд ер нь таарах уран бүтээл шүү гэж анх хэлж байсан. Тэгээд тэр уран бүтээлүүд бол ерөнхийдөө бол Монгол Улсын гавь шүшин Батөр гавьяат анхан хийсэн тийм дуу байдаг алтан дуу гэж байна. Тэгээд магадгүй тэр дуу над тэр эрэх тийм одоо бас хувь заяатай байсан юм болов гэж одоо хүртэл тэр дуугаар бас бахархаж явдаг. Ягаад гэвэл Монголын ард түмэн анх хоёр хэсэг илүү алтан туураа тажина гэдэг дуугаар ерөнхийдөө бол Монголын бүх ард түмэн бол сайхан мэддэг болсон байгаа. Монголчууд угаасаа мөрний босоо цагаан хиймэртэй мөрөн дэлдэр хийсчихсэн ийм ард түмэн учраас гайхалтай сайхан хурдан хөлгүүдийг бол магтан дуусан сайхан сайхан уран бүтээлээ шимтэн сонсдог. Тийм ч учраас миний ер нь анхны уран бүтээлийн тоглолт ба алтан туураа тажина. Анхны уран бүтээлийн яг эхэлсэн гараа бол алтан туураа тажинаар эхэлж байсан. Тэгээд 11 онд сургуулиа төгсөөд анхныхаа уран бүтээлийн тоглолтыг алтан туураа тажина гэж анхныхаа бас видаас уран бүтээлийн сонгийг алтан туураа тажина гэж одоо бас нэрлэж байсан. Өнөөдөр хүртэл бас яг тэр дугаараа овоглогдоод алтан туураа тажина дуулдаг анх хоёр гэж овоглогдоод явдаг юм аа. Тэгээд алтан туураа тажина дуу маань бол 2008 онд тэгж бүтэж байсан. 3 ч хэлэв хийж үзсэн. Тэгээд ерөөсөө хэлэвгүй дуу одоо бол ингээд нөө нэг анх бол лог фильм гэж одоо студи дээр бол клипийг хийлгэж байсан. Тэгээд тухайн үед нь гаргаагүй. Тэрний дараа бол Шайн студи дээр бол бас клипийг хийлгэж байсан. Тэр бол бас өвлийн төвчтэй клип бас цацагдаагүй. Тэрний дараа учир толон чамтайгаа гэж тоглолт хийхээс өмнө бол учир толон чамтайгаа гэж кино концерт хийж тэрний төгсгөл дээр нь алтан туураа тавьж нэг төсөж байсан байна. Ард түмэн маш их хүрсэн байдаг. Энэ бол манай малчин телевизийн хамт олон үүс гаргах ёслол. Мөн PES студийн жага найз байна бол яг энэ Баянах энэ хамтраа бид нарыг яг одоо баг болж нэг баг болж ажилласны үр дүнд бол гайхалтай сайхан кино концерт бол
13 онд үүссэн. Тэгээд яг тэр 13 оны кино концертны манд төгсгөл дээр орсон уран бүтээл бол яалтч аахгүй алтан дураа. Дажна гэж сайн уран бүтээл. Энэ шүлэг нэх гоё л доо. Эхийнхээ самар амлсан Монгол оног эзнээ явуулж үзээгүй ээлтэй хүлэг. Эртний өвгдийн шаргалт үхээс янцхай сонсогдно. Эзэн богдын уяан дээр үүрсэн шилгэн. Хатан дөрвөн туураагаар дэлхийг тамгалсан Монгол морь минь. Хаан Чингисийн туг сүлдийг залж хамаг Монголыг нэгтгэсэн алтан дуурай тажнаг хүлэг мэнэ гэж. Энэ зүгээр нэг энгийн одоо нэг хүний одоо мөхчлийг одоо магтсан ч юм уу нэг уяачийн одоо морийг магтсан ч юм уу яг тийм уран бүтээл биш. Монголын одоо бүх нэхэд байгаа монголчууд архал болсон сайхан уран бүтээл болоо гэж одоо тий дуус болгонд л хавчд болдог одоо баг уран бүтээл гарснаасаа хойш энэ дуугаа бол нэлээд олон газар дуулж явсаар байгаа нэг өөрийн тийм нэрийн хувьд сулсан дуу гэдэг шиг. Хаанч гарсан хоолоо мууч бай, сайнч бай гэдэг юм. Ямар ч сайдланд гарсан бол энэ дуугаа бол ам мардам дуулж чаддаг тал нь өөр хэрэгтэй бас бахархаж явдаг юм аа. Тэрнээс хойш бол алтан дуурай тачнаас хойш олон сайхан уран бүтээлүүдийн бас өөрөө аялгын зохиосон гэдэг. Яг энэ алтан дуурай тачнаа дуу шиг иймэрхүү сайхан дуунууд бол бас гарсан байх гэж боддог. Тийм. Ялангуяа манай төрмөнд найзын манд дуусан Архал гэж одоо сайхан дуу бол миний аялга өргөцсөн дуу. Тэгээд тэр уран бүтээл бас л одоо монголчуудын ялангуяа хямрал сайхан залуучуудын маань тийм ааг омгийг тийм бадраасан газар газрын хурдан хөлгүүдийн одоо уян дээрээ байна. Тэр гайхалтай хурдан хөлгүүдийн тоос дээлэнд нь шингэсэн байна гэдэг тийм утга агуулгыг бүрэн шингээж өгснөөр бол Монгол онгшил болж гэсэн сайхан уран бүтээл. Тэрний дараагаас эхлээд олон морины дуунуудыг аялгын зохиосон. Тэр нь ер нь бол бас цаанасаа л тийм холбоотой юм болов гэж боддог. Анхад л одоо гараагаа яаж ихлэн тэр шиг үүдгийг болов гэж. Тэгээд хамтарсан уран бүтээлүүдийг 13-аас хойш хийж эхэлсэн байгаа. Гэргийтэй хамтарч болов олон сайхан уран бүтээлүүдийг хамтарч хийж байсан. Тэгээд та бүхэн дээр зөвхөн өөрөө 2008 онд анх тоолж үзсэн алтан туураа гэж нэг сайхан уран бүтээл. Телевизийн шоу үзвчтэй бас өрмөж шүү дээ.
Дуучин Болдоатрийн Чанзалт улам 1988 онд Эрдэнэт хотод төржээ. 2006 онд соёл урлагийн сургуулийг Монгол улсын Гавьяад жүжигчин Чулуун Цэцгийн удирдлагандаар уртын дууч мэрэгчлэр төгссөн юм. Хүүхэд байхаасаа дуулах дуртай байсан тэрээр 9-р ангидаа Сүглэгмагийн нэрэмжит уртын дууны тэмцээнд 2-р байр эзлэж уртын дуу болон ардын дууны мэрэгчлэр суралцах их хүсэлтэй болсон юм. Тэрээр оюутан ахуй цагтаа мэрэгжлийн хяндагуу хилийн чандад ажиллаж байхын зэрэгцээ олон улсын уралдаан тэмцээнүүд болон фестивалуудад амжилттай оролцож байсан бөгөөд 2013 оноос эхлэн Монгол улсын соёлын тэргүүний ажилтан дуучин анх баяртай хамтран дуулж эхэлжээ. Монгол улсын соёлын тэргүүний ажилтан Пүрүсрэнгийн аялгау урхны шүлэг дууламхан хүлээе гэдэг сайхан шинхэн уран бүтээл хаа тухай ярья. Энэхүү сайхан дуугаа 2016 онд дуулсан. Тэгээд 2017 оны маань тагсалгаатай тоглолтондоо бас дуулсан байгаа. Тэгээд шинэ оны босгон дээр клипээ та бүхэндээ өргөн барьж байна. Миний хувьд бол 2005-аас 2010 онд соёл урлагийн сургуулийг хөтэн дууны мэрэгчлэр сурч төгссөн. 13 оноос эхлээд анхаатайгаа хамтран хамтын уран бүтээлээ дуулж одоо 2 дахь цамгийн маань ажил хамтдаа дуулсан сайхан хайрын дуунуудаас бүрдсэн 2 дахь цамгийн маань ажил явагдаа дуусч байна. Тэгээд 17 онд багтаад хамтдаа дуусан уран бүтээлүүдийн маань цамг маань ирэх баха. Би бол тайхар нэгдлийн уран бүтээлчдийн нэгдэлтэй харьяалагдаад 2 жил болж байна. Тэгээд энэ жил тайхар нэгдлийн маань 10 жил яа болно. Тэгээд ойгоо октоод ч тэр хамтдаа дуулаад бас 3 жил болсон байна. Тэгээд 3-4 жил болох гэж байна. Тийм учраас одоо арай жоохон өөрийнхөө өнг аясыг татдахсан өөрийн бидаас уран бүтээлүүдэд дуулж цомгоо гаргахаар ажилдаа орсон байна. Тэгээд 17 оны онд маань миний гарах шинэ цомгийн маань 6 дахь уран бүтээл болж дууланхан хүлээе дуу маань шинэхэн онд шинэ оны маань босгон дээр мэдлж байна. За энэхүү сайхан дуу маань бол хөгжмийн найруулгыг Игшиг студид дээр хийсэн байгаа. Клипи маань Төби Entertainment маань ярилцаж байгаа хийсэн байгаа. Тэгээд энэхүү сайхан хайрын дуу байгаа. Тэгээд үнэн ч хайрыг бэлгэцэн сайхан хайрын дуугаа бид нар дүрсжүүлэхдээ бидний аав ээжийн үеийн хамгийн амьдан сайхан хүлээлт үүсгдэг байсан сэргийн амьдралыг харуулъя гэж ярилцсан байгаа. Тэгээд 1080 хоногийн бүсгүйчүүд маань яаж үнэн сэтгэлээр итгэл найдвартайгаар хүлээж ар гэрээ сайхан дааж авч явдаг байсан тухай зэрэгт байгаа ирчүүд маань ажил амьдралаа хослуулаад яаж сайхан зэргийн албаа хаагаад эргэж итгэл дүүрэн ирдэг байсан тухай энэ сайхан клипэндээ үзүүлэхээр зорьсон байгаа. Тэгээд шинэхэн уран бүтээлээ та бүхэндээ хүргэе. За тэгээд битүүрийн хамтарсан уран бүтээлийн тоглолт бол яруу наригч Баян Кахван
эмэгтэйрт одоо тайр зориулж их гоё шүлэг өчлөө гэж ярьж байсан. А тэр нь бол учрал холын чамтай гэж. Тэгээд хинэр аялгау хэлэх үе яах вэ гэдэг бид нар хоорондоо ярилцсаж байгаа. Батэрд нь хара аялгау хэлгийг гээд. Дуучин Батэрд Монголсын аялал шин дуучин Батэрд нар аялгау хэлгийг гээд. Тэр үед бол Ирланд сурж байсан. Тэгээд бид нар утсан дээрээс Анир студийн үүдэн дээр очиод шууд холбогдоод тэгээд Батэрд нь ха ийм дууны шүлэг байна. Ингээд аялгау хэлэх гэсэн юм а гэсэн чинь. Оо тэгээд тгий гээд аваад маргааш нь бид нартаа дахиж холбогдсон. Баяны хөтөр бас хамт уулзаа байжсэн чинь. Нэг иймэрхүү аялгау болчлоо. Тайст яг л зориулсан шүү л гэж хэлжсэн. Тэгээд ус усны шуудыг чуулган чинээ бодлоодаа учрал холын жамтайгаа уулзахын чинээ уулзахын чинээ саналуудаа гэдэг. Тэгээд энэ үгтэл бол яг л тэгтэрч байсан. Тэгээд битүүрийн бол хамгийн анхны уран бүтээл байсан. Монголд олсон анхны уран бүтээл яг таашд яг гоё зөксөн уран бүтээл гэж боддог. Тэгээд хүмүүс ч гэсэн их сонсогдолтой дууласан. Тэгээд хүмүүс хэлэхдээ бас дуу эзнээ олон гэдэг. Гой юм аа таарт энэ дуугас их гоё зөгсөн хоёрын нэр утгаас уран бүтээл болчихсан гэж хэлдэг болохоор энэ дуудаа бас их хайртай. Тэгээ энэ дуугаараа 2013 онд тоглолттой байсан. 2013 онд бас кино концерт гарсан. Анхны маань хамтарсан CD гарсан. Тэгэхээр энэ уран бүтээл бол бас маш өгөөжтэй уран бүтээл болсон. Тэгээ учир толын чамтайгаа ер нь бол бас битүрийн дуусан дуэт дуунууд юм бол яг хамтдаа дуусан дуунууд юм бол хамгийн эхний уран бүтээл байсан. Тэгээд мэдээж бол анхны уран бүтээл гэдэг нь бол яг л цаашаа ямар уран бүтээл төрөх тэр л одоо замын нээж өгдөг юм болоо гэж бодож байгаа шүү дээ. Тэгээд ер нь шүлгийн бол яг л зориулагдсан гэж тий. Тэгэхээр тэр аялгаун ч гэсэн яг тэндээ зогцсон. Тэгээд битүүрд болоод эфемер хэсэг явуулдаг байсан л да нэг. Ер нь бол шинэ дуу гарангуут нэг эфемер нэг 10-20 хоног ч юм уу нэг сар ингээд эфемер явуулаад тэгээд телевизээр бол дахиж одоо хилипин хийгээд ингээд гоё гаргаад явуулах юм бол ард нь хүрд юм шиг санагддаг. Яг гэвэл би өөрөө их жоохон залхуу уран бүтээлч. Яг гэвэл ер нь тийм нэг дууныхаа араас хөөцөлдөөд ингээд яах вэ? Тийм л уран бүтээлч болоо гэж өөрийгөө бас дүгнэдэг шүү дээ. Тэгээд энэ алтан тоороо тааж нэг учрал болсон жамтайгаа энэ төр бол битүүр бол аягүй сайн ажилддаг байсан. Яг тэр үед бол энийг гаргах чий тэрийг гаргах чий тэгээд бас хамт багийн мань хүч таяр энэ дуугаа жоох явуулаа гэж ярьдаг ус учраас учир толын чамтайгаа кино концерт хийгээд яг учир толын чамтайгаа тоглолтыг намран тавина шүү гэж ярилцсан байсан учраас кино концерт хийгээд клипийг хийгээд тэгээд энэ дуугаас нэлээд төлснөр бол ер нь бол энэ тэндээс Монгол орныхоо өнцөг өнгөтэйгээ ахын дэс ингээд дуулаад явж байхад бол их сайн мэддэг. Тэгээд энэ уран бүтээл бас л удаа гайхалтай сайн уран бүтээл байсан гэж боддог тийм шүү дээ. Энэ дооны маань шүлгийн тухайд бол анх уран бүтээлээ аваад өөртөө бас маш их таалагдсан. Тэгээд гэртээ очиод хамгийн түрүү ээжтэй үзүүлсэн. Тэгээд ээж маань үзээд энэ шүлэг ямар гоё шүлэг вэ гэдээ. Манай ээжэд бас их таалагдсан. Ягаад гэвэл манай аав ээж хоёр хоёулаа ойт махтай Оросд танилцсан. Тэгээд аав ээж яг хоёр талынх нь аав ээж нар бол нутаг нутагтаа суулгах сонирхолтой. Тэгээд аав ээж хоёр маань өөртөө хулгайгаар илгээлтийн эзэд гэж нөгөө тухай үед явуулдаг гэсэн учраас хоёлаа Эрдэнэт рүү хоёр чундаанаа чирээд зөвхөн хувцас аваад хоёлаа уулздаг байсан. Бүхэн тэлээс эхэлж ирсэн учраас надад энэ шүлэг их таалагдж ингэж ээж манаас тухай үед түүхэд урсж исэн. Тэгэхээр энэ бас олон хүмүүстээ бас таалагдсан байх гэж би боддог. Таалагддаг байх гэж бас боддог. Тэгээд энэ хүү сайхан уран бүтээл маань 13 оноос хойш малчин телевизээр маань одоо Монгол орны маань өнцөг болон бүртэгээ бүх хүмүүст хүрч чадсан сайхан уран бүтээл болсон гэж би бас их боддог. Манай малчин телевизийн хамт олондоо бас энэ дашмд баярлалаа гэж хэлмээр байна. Хаан ч очсон энэ дууг мань хүмүүс дагаад дуулдаг учраас бид хоёр би бас энэ дуудаа их хайртай. Шигэн нэг найр утга гээд дуу
За цаг сэлгээтэй уран бүтээл, цаг сэлгээтэй уран бүтээлийн тоглолт бол бүтээр яг Учрал холын чамтайгаа гээд энэ концертыг хийх гэж байхдаа 13-нд тоглолттой, хоёр дахь одоо уран бүтээлийнхээ тоглолтыг хийх гэж байхдаа хамтарсан нэг хэд хэдэн сайхан дуунуудыг бол хамт дуулъя гээд бүтээр бол тус тусдаа тухайн үед ганц нэг уран бүтээл хийцсэн байсан. Тэгээд хамтарсан уран бүтээлээ ойлоо ингэж нэмж хий гэж үүднээс халимгийн хөгжмийн зохиолч Аркадий Мандчаа гэж бид өхний бас мах цусны тасархаа болсон тийм ард түмэн байдаг. Ерөнхийдөө бол Ховд аймгийн одоо энэ булган сумаас гаралтай юм ойрд дөрөн ойрдууд гэж ярддаг. Ойрдууд тийм усуд байдаг. Тэгээд халимгийн хөгжмийн зохиолч Аркадий Мандчаа гэж тэр хүний зохиосон цаг сэлгээтэй гэж уран бүтээлийг бид тэр маш их сонирхож агуулгын ингээд яриулсан чинь их гоё агуулгатай. Тэгээд ерөнхийдөө би бол өөрөө бас баруун аймгийн залуу учраас тэр аялга нь надад манай энэ настан буурлуудын яг ярддаг яриа шиг ингэж тод мэдэгдчихсэн л да. Тэгээд тэр дуугаас анх ороод цаг сэлгээд орон мөтелийн тоглолтоо бид тэр дуулж байсан. Яг тэрийг анх орж байхад бол надад бол яг хиллэг нь хөвтэйхэн санагддагс санагч байсан. Яг чанцлаа яг тухайн үед нь орчоод энийн яг уу тэрийн тэхүү гэл нэг манай тир кордсыг Төгсөө Төмөр хоёр бол яг тэн дээр нь энэ дээр нь ингэчий тэн дээр нь тэгчий гэдэг. Тэгээд тэнд орж ирсэн хүмүүс төрөө гэж арзаг төрөө гэж байна. Төрөө ах бол яг Аранжирокийн хийж байхдаа бол Мандчаавын өөрийнх нь гарман нь ийм гоё гармантай юм байна. Яг энийг нь залбагдчих. Тий, тий. Холбогдоод яриад Аркадий Мандчаавт яриад яг гарман нь ямар хөө гармантай байдаг юм боёо. Тэгээ ярьж байгаад яг ингэж хийвэл гоё болох юм байна гэдэг. Энэ үг нь яг Мандчаав бол өөрөө дуулахтаа бол тийм жоохон pop maker дуулсан байдаг, эстрад maker дуулсан байдаг. Тэгээ энэ уран бүтээлээрээ бас битэрч бас 16-нд энэ уран бүтээлээрээ цаг сэлгээтэй гэж одоо 3 дахь уран бүтээлийнхээ тоглолтыг Монгол өхөөргөнд хийсэн. Гэт Монгол өхөөргөнд нийтдээ бол 2 тоглолт, UB Palace 1 тоглолт гэдэг. 3 одоо том тоглолтыг хийсэн. Цаг сэлгээтэй уран бүтээлийнхээ тоглолтоор Монгол орныг нар зөвөргө тойроод эхэлсэн байгаа. Алтан тураад ажны тоглолт маань Монгол орны 310 гаруй сумаар аялын тоглолтоор явж дууслаа. Энэ жил одоо битүүрийн хувьд бол Монгол орныгоо бүтэн тойрсон 3 жилийн хугацаанд бүтэн тойрсон ийм одоо том амжилтыг бол бас үзүүллээ гэж бодож байгаа юм. Уран бүтээчний болсны хувьд бол бас Монгол орныг бүтэн тойрч нэгч сум алгасахгүйгээр явна гэдэг нь их амжилттай гэдэг. Тэгээд 6 жилийн хугацаанд сургуулиа төгсөн учраас 6 жилийн хугацаанд бол 3 тоглолт 2 цомог Монгол орныг бүтэн тойрлоо гэсэн ийм амжилттай л одоо явж байна. 2013 онд яг чахлан гавьяат манай бол хамаг Монгол төслийг эхлүүлсэн байсан. Тэгээд ер нь Монгол туурхтныхаа дууг бас хүмүүс дуучид уран бүтээлчд манай авч дуулах хэрэгтэй юм байна гэдэг сэтгэлээ санаа бас төрсэн байсан. Тэгээд Бат амглан гэж анхаагийн анхтай холбогдоод тэгээд цаг сэлгээтэй гэдэг уран бүтээлийг авч дуулж исэн. Тэгээд ер нь бол чахлан гавьяатын ярианаас ч тэр Бат амглаахын ярианаас ч тэр халимгчуд бол Ар Монгол гэсэн одоо Монголоо Монголд байгаа тусгаар улсынхаа төлөө цайс өөнийхөө дэжиг өглөө болгон өргөж тусгаар Монгол улс минь амглан тайван байх болтугай гэж халимгт байгаа бүх ээжүүд бидний төлөө залбирдаг гэж тийм сайхан сэтгэлтэй ард түмэн байдгаа. Тийм учраас бид нар дуу уран бүтээлийн дуулж тэднийг бас баярлуулж өөрсдөө ч бас сурталчилж явах ёстой гэдэг тухай ярьж исэн учраас энэ уран бүтээлийг дуулахдаа маш их баяртай байсан. Бас дараа нь халимгийн нэсэл эдэстэй гэж хотын дууг бас дуулсан байгаа. Утгахгүй бас клипийг өргөх байх. Тэгээд цаг сэлгээтэй гэдэг дууга хоолонд орж явахад бол
Уг нь бол би аав маань Овс Арангай аймгийн цэцэрлэг сумын, ээж маань Овс аймгийн Малчин сумын хүн нагцаа дагдаг гэдгээр уул нь бол манай ээжийн талынхан бүгд аялагтай яг ярьдаг. Тэгээд анхаа маань бол дуунд ороход бол ямар ч асуудал байгаагүй. Би л жоохон загнуулсан хар багаса цэцэрлэг сургууль. Хар багаса халахд өссөн юм чи биш. Тэгээд жоохон зэмлүүлж над дээр л жоохон хугацаа алдсан. Тэгээд ер нь бол хиллийн хувьд бол хилчээд байгаа юм. Тэгээд яг нөгөө нэг бүр гүн гүнээс нь аялаг гарч ирэхэд бас жоохон төвөгтэй байсан учраас бас маш их хичээж дуулсан. Тэгээд клипэ хийж яхад бол бас их хөвчлөлтэй явдал болж исэн. Тухайн үед яг намар цаг байсан. Гол хөдөөгөр хөлдөөг байсан гэсэн маш хөтөн байсан. Тэгээд голын усан дотор лусын дараа шиг хөлөөдөр сууж агаад клипээ хийлгэж исэн. Тэгээд ирүү чичирж агаад клипээ хийж исэн. Одоо эргэ харахад нэг сайхан зуны дэлгэр цагт исэн клип шиг санагддаг. Тэгээд энэ клип нь бас их олон хүмүүст хүрсэн байсан. Тэгээд бас бид хоёр ч гэсэн хувцас дизайныг бас жоохон чүчүүд өөрчлөх хэрэгтэй. Бас нэг жоохон хүний сонирхолтой байдлаар хүний сонирхлыг татахаар хувцас зохицуулж хий гэж ярьж байгаад тэр анхаа маань угаасаа цэргийн хүм цэрэг хилийн цэргээр олон жил сурч хөдөлмөрлөж исэн учраас хилийн цэргийн тэр цацагтай мөрдөстэй тийм маягийн юм хувц хийсэн. Тэгээд хүмүүс маань энэ товцоор маань бас их таньдаг юм билэ. Тэгээд хөдөө орнотод явахаар цагаан хувцас өмсөхгүй юм уу гэд одоо бас олон жил өмссөндөө энэ хувцсандаа одоо баг музей тавихаар болсон. Цаг сэлгэт уран бүтээл би нөгөө чанслагийн өндөр бас нэмж ярихад бол цаг сэлгэтэй гэж анх дуулж яхад энэ казах дуу юу гэж хүмүүс их асуудаг байсан л да. Тэгээ нөгөө халимаг гэхээр ерөнхийдөө бол бас манай Монголын ард түмний тэн хагас нь бол одоо төв халах усууд цөөхөн хүмүүс нь цөөхөн гэж одоо нэг 30-40% нь бол мэдээж бага астангууд байдаг. Тэгэхээр үнд сухсаа ер нь бас бид нар бол гарал үүслэ бол маш сайн мэдж явах хэрэгтэй. Түүхээ бол ер нь байнга судалж явах хэрэгтэй гэж бодогддаг юм л да. Халимаг, Бурят, Тува, тэгээд Шинжаан гэдэг ер нь бол магадгүй энэ дайнтай байгаа ихэнх одоо газрууд бол манай л одоо махсусны тасархал байдаг юм байлээ гэж бодогддог. Тэм ч салимгийн ард түм яг нөгөө Монгол руугаа ингээд цайс өнийхөө дэжиг өргөддөг юм бол ерөөсө Монгол минь бүрэн бүтэн байгаасаа бүрэн улс минь амгалан байгаасаа гэдэг л ийм дандаа өрөөж үүдэг. Тэгээд хизээ нэгэн цаг талбаг Монгол хоёр ахын дүүс би бинэ хагаад уулзаа тэмрэлдэх юм цаг ирэх байгаа гэж 500 жил одоо тэгж хүлээж ирсэн юм ард түм байдаг гэж ярьдаг байсан. Тэгээд бид нарыг одоо тийш халимөрөө ч юм уу ингээд элстэй хотод очих юм бол Монгол хүнийг бол тэр тэнд байгаа хүмүүс нь бол айгүй их халуун дулаан хүлээж авч аав ээжтэйгээ уулзах юм шиг уулзаад Монгол хүний яг чинхэн одоо яг бидний одоо Монгол цусны хүмүүсийн маань үнэр нь ямар байдгийг ингээд бүр гар хөлөөс нь ингэж барьж ингэж айгүй их тийм дотн сэтгэлээр их хөлөөж авдаг гэж ярьдаг. Тэгээд ер нь л тийм утгаа санасан Монголоо гэсэн тийм дард хүн байдгийг болов гэж бодогддгий. Тэгээд цаг сэлгээтэй гэдэг маань бол ер нь өрн цаг ирж байна. Сайхан цаг ирнэ гэсэн юм тийм гоё уриалгатай. Мөхтөлд чиний цэвэр халиацсан зүрхийн авлнаа. Чэжарын чамтай хайрын зүтгэнэвл дурм дурм күрээд үйдэн сэкнэ дуртай чамаг тоснов гэж. Энэ бол яг цэвэр тийм ойрд хэллэг. Яг одоо жишээ нэг орчуулад хүмүүс хэлэх юм бол жахлангийн дуусан насандаа чамдаа дуртай төрөлмүүд гэдэг шиг яг тийм дал дутхтай юм шиг сонсогдож байгаа мөртлөө. Хайр сэтгэл би биендээ хайр сэтгэлээ илчилж байгаа тийм хайрын гой дуу байхгүй цаг сэлгээтэй цаг ирнэ гой цаг ирнэ сайхан цаг ирнэ гэсэн тийм. Берели
За баярлалаа. Ингээд битүүрийн бас хамтарч дуулсан дуу тус тусдаа сайхан хийсэн уран бүтээлүүдээр мань хамтдаа хийсэн та бүхэндээ бас баярлалаа. А мэдээж бол уран бүтээлч хүмүүсийн хувьд бол ярихад бол мэдээж одоо маш олон уран бүтээл байгаа. Тэгээд цөөхөн гэдэг уран бүтээлүүдийг бас хүнд хүрсэн гэсэн сайхан уран бүтээлүүдээ та бүхэндээ бас түүхийн нэрлээ. Яаж яаж бүтсэн энэ сайхан түүхүүдээс нь ярилаа. Тэгэхээр мэдээж одоо цаашдаа гарах уран бүтээл мөн одоо бас дахиж хийгдэж байгаа шин шин уран бүтээлүүдийг мань үзэгч түмэн бол үргэлж одоо халуун сайхан алга ташаалтаар мөн цэнхэр дэлгэцээрээ ингэж баяр хөөртэй өгтөн авдаг. Хизээ ямар шин уран бүтээл гарах бол гэж хүлээж суудаг ийм ард түмэндээ бол бас баярлж явдаг юм а. Тийм ч учраас бид нар бол итгэлийг алдахгүй сайхан бид хоёр бол бас сайхан сайхан уран бүтээлүүдээр эргээд бас та бүхэнтэйгээ уулзнаа гэж бодож байгаа. Сайхан нэвтрүүлэгт орж оролцуулсан малчин телевизийн хамт олондоо маш их баярлалаа. Монголынхаа өнцөг булмурт болон дэлхийн өнцөг булмурт зугаа бүх сайхан монголчуудаа сар шинийн мэндийг хүргье. Монгол улсын соёлын тэргүүний ажилтан дуучин Ая зохиогч Анх Баяр эхнэр Чанцал Дулантайгаа хамтран 20 аймгийн 310-аад сумаар тоглолтуудаа хүргэсэн байна. 2017 оны 3-р сарын 5-наас эхлэн 21 аймгаар албан ёсоор тоглохоор бэлтгэл ажилдаа ороод байна. Хийж бүтээхийн сэтгэлээр ориглон яваа олон сайхан уран бүтээлийн эзэд болсон гэр бүлийн хостуучдаа уран бүтээлийн их амжилтыг хүсэн ирүүё. Монгол улсын соёлын тэргүүн ажилтан дуучин Алтан гэрлийн ан хоёр Болдбаатрийн Чанцал дулам нарын хамтарсан цаг сэлгээтэй уран бүтээлийн хамтарсан тоглолт тун удахгүй